За бид бүхэн та бүхэн саяхан танилцуулагдсан хүн амтлагийн арьсан төлөөлөгчнийг хийдэг түүхийн анхан шатны боловсруулах сектор нэрэд байна. Одоо энэ маш амгалтай газар байт юм байна. Энэ том энэ модон энэ зүйлүүд дотор ингээд альсыг ингээд эргүүлээд боловсруулад одоо энэ үндсэн яг боловсруулж үйл ажиллагаанд явуулж байна. Ингээд усаар хуваагаад хамгийн гол нь маш эко эко одоо боловсруулалттай гэдэгээр бас сонсолттой байгаа. Ийшээ явцгаая. Захиалж авчдаг мемосо гэж энэ одоо энэ модны холцоо хийсэн юм одоо бас ийм эдэлийг тэргэлдэг юм эхо юм бүтээгдэхүүн байна. Энэ бас дээрэс нь одоо бас манай эмгтээчүүд маань бас эрүүл мэндийн одоо юу те арьс ашиглан дээр боохон дээр бас хэрэгэлдэг бас үндсэн материалууд байна. Энэ мемосо модноос гарсан мемосо спагад ирэх юм бол энэ тэнгүү байдаг юм шиг мэдээх байна. Сонирхолтой юм байна. Тийм байна. Ийм юм том том юм л энэ юм дэгдэг. Энийг юу гэж нэрлэдэг лээ? Аа, барбар. Тэ, модон барбар. Модон барбар. Энэ бол юм бэ? Энэ пластик барбар бас байт юм байна. Тэнгүүд төр пластик барбалаар одоо хэлгүүгээр илүү модон барбар гэхдээ иргэсэн арьс бас боловсруулалт нь илүү тийм эко хамтаа болдог юм биш үү? Тэр учраас энэ дүр энэ сервис бүх барбарууд модон барбарлаа шийдсэн байт юм байна. Аа бүгд одоо гантаар очиж байгаа тэр арьсан бүтээгдэхүүн маань яг эндээс яг гэхтээ. За одоо нэг төрүүний анхан шатны дамжлагаасаа ийшээ нэгээд нойт арьсан бүтээгдэхүүн дэрд юм байна. Тэгээд энэ нойтноор ирсэн арьсны одоо усыг нэг энэ машинаар ингэ шахдаг юм байна. Дараагийн шат дамжлага дээр ирсэн байна. Энэ одоо нөгөө даралт. Энэ одоо ингэ би энийг сая ингэ эргүүлчих чинь энэ даралтын тохирж байгаа байхгүй юу? Даралтын анхан арьсны ч одоо даралтыг одоо өхөн дээр ихлэх юм. Мэн одоо паскал баалаар гэж зараад усыг одоо шахаж амна гэсэн. Тий, шахна. А тэгээд хойтой тал нь авч байгаа нь болохоор арьсыг одоо энэ одоо тий, арьс нь яаж чүдээ. Англи ялгалтаа хийж эхэлж байгаа. Эндээс ингээд гараад шахантаа гардсан арьсыг ингээд ангилж байгаа юм байна тий. Нэгдүгээр зэрэг, хоёрдугаар зэрэг, гуравдугаар зэрэг гэдэг ингээд ялгардаг байхгүй ялгана. А энээсээ хамаарат Эндээс хамаарат одоо юун зориулж шийгч байгаа болохоор арьсууд зүгээр гарна. Одоо нэгдүгээр зэргийн арьс нь одоо хамгийн дэг гадгаар тийм нэг нэгдүгээр зэргийн арьс болоо. Янц зэн. Одоо манай бүтээгдэхүүн хэрэглэж байгаа шүү дээ. Манай бүтээгдэхүүн хэрэглэж байгаа арьс тий янз. Апсэс чи юу болоо гарах вэ? Одоо энэ чинь мэдэр дахиж чиг өгөөд дахиад ус туслахаа чиг өгөөд өгснөхөд дахиад арам датлахгүй энийг чиг татаж өгөх юм байна. Арам датлах. Арам. Одоо энийг чинь арам датлахаас өмнө бас синтетик буюу энэ одоо нэг бас тийм нэгтгэх машин юм. Энэ одоо энэ голын машин гэж. Энэ энэ машин дээр орж ажиллаж байгаа. Зөөл гэж гарч ирэх гэсэн. Энэ спайер гэдэг нь шүү дээ. Энэ дотор юу явж байна? Энэ энэ болохоор одоо зуршлын одоо зуршлын ярьсан үг чинь энэ одоо. Тэгээ Энэ дөрөс хүүсэл захиалж гар шинэ бүтээгдэхүүн. Шинэ нэг эко бүтээгдэхүүн яг ирэх юм бол захиалж гар хийж байгаа юм байна. Шинэ материал ирэх юм бол бас туршиж үзнэ. Энэ ч одоо энэ салбартаа хэдэн жил ажиллаж байгаа гээд. Одоо энэ 37 жил ажиллаж. Намар төрхөөс эхлээд ажилласан баг. Баярлалаа. Бид бүхний уран бүтээлээр дамжаа та бүхний хийсэн уран бүтээл ингээд бас Одоо хүмүүс одоо ингээд олон олон бас гадар хүрээсэ гэж одоо бас юрээ ёо. Аа баярлалаа. Та бүхэн бас амжилттай. Баярлалаа. Баяртай сайн үйл бүтээлдээ оролцсон айлсаа энэ ч одоо энэ өндөр даралтын юм одоо хөөрөмжөөр одоо яаж энэ эндүүд нэг үгээр одоо эндүүд чинь одоо хүмүүс хэрэг улам хэлбэр гоё ойлцож байна гэсэн дараагийн шатны үсв үлээ. 400 тоо өчөөд авдаг юм шүү дээ. Хамгийн байдал нь 850. 850. Уг одоо дээр хамгийн сүүлд дээр хавдрах мэтрийг хэмжээд дэвсэх машин байна.
За одоо тэгвэл дараагийн хэрэгтэй. Ингээд одоо бүтээгдэхүүн болоход бэлэн. Бэлэн. Одоо ингээд үйлдвэрлэлээ шууд ингээд орно. Энэ худалдаа авах чинь дараагийн худалдаа авах. Энэ одоо ямар бүтээгдэхүүн хийгээс шалтгаалж байна. Одоо доо цөөнгүүр тийм. Төрөгч байд яг юугаар хийгээд өмнөх дагуу байд. За энэ бол ерөөсөө л манай Төхөрийн осор. Одоо танай осор буюу наад энэ зипоны гэр одоо манай бүтээгдэхүүнийг хийхэд бэлэн болсон байна шүү дээ. Бэлэн болсон. Энэ яг манай захаас айлс мөн үү? Манай захаас айлс мөн. Яг би хараад танилаа л да. За ингэж Төхөрийн дээрээ энийг ингээд үйлдвэрлэлд оруулаад та бүхний гарт одоо очиход бэлэн болж эхэлж байна тий. Удахгүй очих болно.